судлалын үндэсний төвд шинэ тоног төхөөрөмж эхнээсээ бууж байгаа гэдэг мэдээллийг тус төвийн удирдлагууд бидэнд өглөө. Нийт 350 сая төгрөгийн санхүүжилттэй тоног төхөөрөмжөд ямар ямар аппарат багтаж байгаа талаарх мэдээллийг одоо танд дэлгэрэнгүй байдлаар хүргье. За 15 сая төгрөгийн өртөгтэй инкубатор нэг ширхэг, нийт үнэ нь 15 сая төгрөг. 4 сая төгрөгийн өртөгтэй хяналтын монитор 12 ширхэг. 5.5 сая төгрөгийн өртөгтэй иназиа монитор 3 ширхэг. 35 сая төгрөгийн өртөгтэй амьсгалын аппарат 4 ширхэг. 900 мянган төгрөгийн өртөгтэй сурвалжийн аппарат 5 ширхэг. За 2.5 сая төгрөгийн өртөгтэй автомат тариур 12 ширхэг. 2.5 сая төгрөгийн өртөгтэй дуслын автомат шахуурга 13 ширхэг. 3.5 сая төгрөгийн өртөгтэй дефлиатор аппарат 4 ширхэг. 49.9 сая төгрөгийн өртөгтэй гал тогооны тоног төхөөрөмж гээд нийтдээ 9 нэр төрөл бүхий аппарат тоног төхөөрөмж за тус төвд нийлүүлэгдэж байгаа юм байна. Бол одоо 350 сая төгрөгийн одоо тоног төхөөрөмжийг халдвар төвчин судлалын үндэсний төвд нийлүүлэх юм одоо шийдвэр гарсан. За энийг бол одоо шууд гэрээгээр худалдаж авах гэж одоо үүргийг өгсөн бидэнд. За энийг бол бид одоо хөөцөлтөд хэрэгжүүлээд энэ 2 сарын дараа л одоо өнөөдөр компаниуд маань бол гаднаас энэ юмнуудаа оруулж ирээд нийлүүлээд эхлэх гэж байна. Дээрх тоног төхөөрөмж бол халдвар төвчин судлалын үндэсний төвд нэн шаардлагатай байгаа. За хэрв эдгээр төхөөрөмжийг нийлүүлээд эхэлвэл тоног төхөөрөмжийн дутагдлаас гарах бүрэн бололцоотой гэдгийг эмчнэр биднэрт онцолж байсан юм а. За мөн эдгээр тоног төхөөрөмжөнд хүрэлцээгүй шинээр авч байгаа эд биш. За эрчим тэмчилгээний тасгийн 10 ор дутанд амьсгалын аппарат, хяналтын монитортой буюу стандартын хэмжээнд хүрэхээр захиалж авчирсан гэдгийг төрийн нарийн бичгийн дарга мөн онцолсон юм а.